компанид манай улсын татварын байгууллага акт тавьсан нэг хөрөнгө оруулагчид хүлэн зөвшөөрөхгүй байгаа. За тэгвэл үүнээс улбаасан олон жилийн маргааныг нэг тийш шийдэхэр арбитрийн шүүхэд хамтгаар болжээ. Мөн үүнтэй зэрэгцэн Германы мэрэгжлийн байгууллагатай хамтран оюу толгоон гэрээний хэрэгжилтийг шалгах ажлыг дахин хийхээр болсон байна. Татварын маргаантай холбоотой асуудлыг зөвшөөрөх замаар шийдэхгүй. Тэр бид энэ зарчмаараа бол цаашид хууль хэрэгжихгүй нөхцөл байдал үүснэ гэдгийг засгийн газрын хэрэглэх газрын дарга мэдгдсэн. Тиймээс олон улсын арбитрийн шүүхэд хандаж байна гэсэн юм аа. Үүнээс гадна Рио Тинто гэрээний үүргээ хангалттай биелүүлсэн эсхийг иргэн гаргахаар боллоо. Дубайн төлөвлөгөө, Дубайн гэрээ гэж яригддаг тэр баримтчгэн дээр ерөөхдөө хэд хэдэн одоо ийм татвартай холбоотой, зардалтай холбоотой ийм нөхцлүүд дээр бол одоо үндсэндээ одоо эрх мэдлээ хэтрүүлж гэж хэлж байна. Ягаад гэхээр засгийн газрын тогтоол байхгүйгээр өөрөө захирамж гаргаад томилсон юм асуудал бол сайхан мэдээ ерөөсөөдийн хувьд бол байгаа. Тэгээ гадны дотны ямар нөлөө орсныг бол одоо үндсэндээ хэлэхэд хэцүү ч гэсэн энэ бол Монгол улсын нийтлэг эрх ашиглах нийцээгүй юм зүйл болсон. За харамсалтай нь энэ нь өөрөө Монгол улсын засгийн газар гэдэг субъект учраас энэ нь арбитрийн шүүхтэр бол одоо ямар байдлаар авч үзэх вэ бидний хувьд урьдчилан хамгаалж хэлэхэд бол амаргүй. Татварын маргаанаас гадна эрчим хүчний станц барих тухай асуудал хөндөгдөж байгаа. Rio Tinto компани өөрсдөө эрчим хүчний станц барих гэсэн саналаа илэрхийлсэн. За нийт төслийн зардал нь 900 орчим сая доллар. Гэхдээ тэдний тавьсан саналаар явах юм бол ноогдлоо ашиг олох хугацаа хойшлно гэлээ. 900 орчим сая доллараар цэлгээ станц барих гэдэг нь зардал дээр 900 сая доллар нэмэгдэнэ л гэсэн үг. Энэ нь өөрөө компани тухай хуулиар ашигтай бол ноогдлоо ашиг авах учраас энэ нь дахиад ноогдлоо ашиг хойшлно л гэсэн үг. Тийм учраас бидний хувьд бол яг тавьж байгаа асуудал за ноогдлоо ашигтай холбоотой тийм нийгмийн хариуцлагын одоо сан байгуулж нийгэмд одоо шууд нөлөө үзүүлэхүй тийм төслүүдийг бол оюудлах төсөлтэй ашиг хариуцах ёстой гэдэг ийм байр суурийг бол илэрхийлж байгаа. Хоёрдугаарт Өмнө Говь аймагт бол одоо ажилчдын тийм хот баригдах ёстой. Энэ нь л өөрөө Монгол улсад бас энэ уул уурхай ашиглагдсны дараа үлдэх ийм зүйл бол бас байх ёстой маа гэдэг ийм зүйлийг бол бас ярьж байгаа. Засгийн газрын зүгээс ноогдлоо ашигтай холбоотой зардал үүсэх асуудлыг дэмжихгүй гэдгээ илэрхийлж байгаа. Энэ мэтчлэн маргаантай хэд хэдэн асуудал гарч байгаа учраас бизнесийн зарчмын дагуу арбитрт хандаж байна гэсэн юм аа. За байгалийн хин хоолойг хятад